Мартын 8-наар сахаргүй амттан номд орсон жороороо бялууга бэлтгэсэн. Маш өндөр уургийн агуулмжтай гоё жор байгаа. Би номд заагдсан сахар орлуулагчийн орондоо агчийн сироп ашигласан байгаа. За, бас энд би оливын тос нэмж байна. Ер нь шингэн орцууд нь нэлээн илүү их байгаа учраас хуурай орцоо жорд заагдсанаас арай илүү нэмсэн байгаа. Хуурай орц нь юу вэ гэвэл бөөлс самрын нуудаг. Ингэхээрээ гурилгүй. Тэгэхээр цусны сахарыг огцом өсгөхгүй, маш гоё уйг бялуу болдог. Дээд талын cream cheese ээ би бас л агчийн сироптой тэгээд cream cheese ашиглаад ингэ бэлтгэсэн. Маргааш нь бялууга манай охин эмээтэйгээ цуг чимгэлсэн. Чимгэлэхдээ бид хар бөөрөлзгөн, тэгээд mint ний шинэхэн навч ашигласан. Ер нь mint ийн навчийг энэ бялуутай хослуулахад нэг гоё ойд алхаж байгаа юм шиг ийм шинэхэн гоё үнэр амт гардаг. Тэгэхээр та бүхэн энэ номноос энэ бялууг заавал туршиж хийж үзээрэй. Сахаргүй амттанд орсон олив нэмгийн бялуу гэдэг жор байгаа шүү.